Зохиолч Цэрэнтулгын Түмэнбаяр. Валис зохиогдсоны 110 жилийн ойд зориулав. Маньчжурийн толгод. Японы эзэн хааны армийн генерал Такаяма атомын бөмбөгдөлтөнд үндсэн товрог болсон Хирошимагийн дээгүүр эргүүлэн онгоцоор нисэж явлаа. Байшин барилгууд нь балгас болж хуухлагдсан, арьс нь зумарч унасан, үе мөч нь санжиж мах нь тасарч хайлаад яс нь гарчихсан эрэмдэг зэрэмдэг хүний хүүр энд тэндгүй хөглөрч харахын аргагүй нүд халтирна. Хирошимагийн хүүр шатаадаг газар мэт үнсэн нурман дээгүүр нисэж явахдаа Такаямагийн сэтгэл санаа тамтаггүй гутралд автаж, бид хэний төлөө байлдсан юм бэ? Эзэн хааны төлөө гэх. Гэвч яах гэж? Яах гэж? Ард түмнээ тамийн галд шатаах гэж үү? Өөрийнхөө цусанд хахна гэх чинь биш үү? Хэмээн шимшрэн бодоод нүдээ анилаа. Ингэхэд Оросын цэргийн салааны баг даргын зохиосон Өнөөхөл Маньчжурийн толгод хэмээх хөгжмийн эмгэнэлт дуу зүрхийг нь базлав. ертөнцийн цорын ганц аялгуу мэт зүрхэнд нь мөнхөрөн хадагдсан энэ вальс дотоод сэтгэлд нь өрнөх ялалтын ч бай, ялагдлын ч бай, ямар нэгэн гэнэтийн цочролд орох тоолонд зовлон жаргалынх нь мэдрэмжийг илтэд хурцлан өөр өөр өнгөөр асгарч бие сэтгэлийг нь өдөөн хямруулдаг юм. Үүнийг үг хэлээр хэн нэгний ой тойнд ортол төгс төгөлдөр тайлбарлах ямар ч боломжгүй гадаад орчны тоо томшгүй элдэв шуугианыг хүний дотоод ертөнцөд нэвтрүүлэхдээ урам зориг, эрч хүчийг хязгааргүй өндөрт өргөдгийнхөө адил сүүрэл хагацлын мэдрэмжийг уран сэтгэмжээр хурцлахдаа хүний сэтгэл зүрхийг ёроолгүй ангал шиддэг нууцлаг шидтэй ажээ. Энийг мэдрэх бүрдээ энэ аялгуу Такаямад амьдралын утга учирыг таниулах амин чухал хэрэгцээ ч болсон юм шиг санагддаг юм. Миний хойноос хэмээн Орос Японоор хашгирах дуун араатан мэт арцалдан тэмцэлдэж амь мөрсөн бүлэлцэж асгаран урсах ариун цус дайны өтгөн хар утаа бүрхэг тэнгэр түнэр харанхуй ус шархадсан цэргүүдэн амь тэмцсэн ёолоон тэдний баргар царай нүдэнд үзэгдэж чихэнд нь хадам. Одоо бүр байдлаа цэргүүдийн төдийгүй жирийн ард иргэд нялх хүүхдүүдийнх нь хэнд хэрэгтэй гэж хэнд хэмээн халаглан Такаяма толгойгоо гатгалаа. Такаяма Оросын нийслэл Петроград хотод усан цэргийн академи төгсөж ирээд л ахмадын мөрдөс зүүж 25 настайдаа тэнгисийн дайны төлбөлгөө боловсруулж эзэн хааны армид зүтгэсэн нэгэн. Тэрээр хамгийн анх Порт Артурт болсон Орос-Японы дайнд оролцож Шар тэнгисийн түрлэгт алдарт Балтийн тэнгисийн усан флотыг бутан эргэсэн гарамгай амжилтаар эзэн хааны одон хүртсэн нэгэн. Ингэхдээ аль дундад зууны үед Япон тэнгисийн эрэг хан улсын хил хязгаарыг 100 гаруй жил түүвээсэн Японы далайн дээрэмчдийн таагдашгүй мэхийг хэрэгэлсэн нь соёлтой хэмээх Европын дайнчдын төсөөлөөгүй аргаар ялалт байгуулсан. Нева мөрний жавар дачхинсан хүйтэн өвөл. Оросын цагаан хааны армийн генералын үзэсгэлэнт охин Светланаг тэврэн засан дээр чаргаар гулгаж эрчээрээр шунган салхи зүссээр уулын хормой түрхэд бүсгүйн баярлан хашхирсан дуу чаргаа модны хожууд тээглэн онхолтоход нь хоёул давхарлан унасан нь одоо ч сэтгэлд нь тодхон байдаг. Энэ үед Светланагийн хэмжээлшгүй хайрын гэрэл цацраах цэв цэнхэр нүдийг нь ширтэхдээ Такаяма түүний дачаангуй инээмсэглэсэн улайхан уруулыг үнсэхгүй байж тэсээгүй билээ. Цасан шуурга нүдэж таснаас хийсэн хүйтэн шөнө пийшинд хуурай түлээ дүрэлзтэл ассан дэн буудлын бүдэгхэн гэрэлтэй жижиг өрөөний буйдан дээр тэврэлдэн унахад. Светланыг нь тогтож ядсан сэтгэл догдлолыг нь нууж чадаагүй уруулын жичиргээ Такаямагийн хурууны өндгөнд тэмтрэгдсэн. Анх удаа эр хүний ширүүн гарт базуулан ичимдгэн хөндүүлэхдээ эмзэглэж зөөлөн зөөлөн дуу алдсан Орос охины гал шатсан халуун биеийн элчийг хоромхон ч мартаагүй. Оросын хааны дэлхийд алдартай өвлийн ордны шил толь болор сондор болсон тансаг танхимд дээд зиндааны офицеруудын үдэшлэг дээр дүрэмт хувцсныхаа бүс хормойг засаж биеэ цэхлээд залуухан даргын өөртөө итгэлтэй сэвэлзсэн цоглог алхаагаар олонний дундуур шийдэмгий явж Светланагийн өмнө очин ёслож бүжигт уриад сүү тавьсан залуугийнх нь нүдэн дээр Мендельсоны маршийн аянд салхи татуулан эргэлдэж билээ. Тэнд очсон Оросын язгууртан охид бүсгүйчүүд офицер ноёд тэр хоёрын бүжиглэхийг нүд салгалгүй шагшин харж буйг мэдэрсэндээ хөөрсөн Светлана та үнэхээр гайхалтай самур юм аа. Би Япон хүнийг ингэж бүжиглэн чинээ төсөөлөөчгүй юм байна. Яадаг ч юм билээ дээ таныг хэмээн тас тас инээж асан цээжинд нь хадна. Хажууханд хэн нэгний "Эй, Светлана ухаангүй дурлаж дээ хөөрхий. Хөл нь хөнгөн сэтгэл нь дэврүүн байх чинь. Юу л болдог бол доо" гэх атаархангуй дуу чихнийх нь үзүүрийг шүргээд өнгөрсөн юм. Ингээд бүжиг дуусахад Светланаг зогсож байсан байранд нь хүргэж өгөх зуур бүсгүй манай хоёрдугаар Александр хаан Орос Туркийн дайнд цэргүүдээ гаргаж өгөхдөө дайнд явахдаа цэргүүд хоримонд явж байгаа мэт аз жаргалтай байх ёстой гэж хэлсэн юм гэнэ лээ. Тэгээд хуримын энэ цоглог аялгауг хасхийн хорооны цэргийн марш болгон албан ёсоор зарласан гэдэг юм. Та дайнд хоримлох гэж байгаа мэт дурлалт ханхүү шиг явж чадах уу? Хэмээн асуугаад өгөөтэй инээмсэглэж намжиртай наргагүй дахимаа нугалсхийн ёслоод үлдэж билээ. Такаяма энэ авцалдаагүй хачин жигтэй явдлыг гайхахдаа ямар ч хариулт өгч чадаагүй. Петербургт хамт сурж асан Дашима анд нь Порт Артурт анхны хөлөг онгоц байлдааны даалгавар гүйцэтгэж яваад дэлбэрэхэд онгоцноос нь гарч амжилгүй осолдсон. Оросууд Дашимаг цэргүүдтэй нь хамт өөрсдийнхөө үнэн алдартны шашны заншлаар булшин дээр нь загалмай мод босгон оршуулж загалмайлан мөргөцгөөж ёслолын буудлага хийж байхыг Такаяма алсаас дурандан харж байсан юм. Намайг ч гэсэн ингэх болов уу гэж яагаад ч юм тэр үед бодож билээ. Тэр тулаанаас ганцхан хоногийн өмнө Дашима хоёулахнаа ярих юм байна гээд онгоцны тавцан дээр хамт гарч Оросын усан онгоцнуудын зүг харж уруул нь өмөлдсөхийн зогсоод өнөө шөнө чи бид нэг бүрээнд унаар сэрж нэг тогооноос хоол идэж нэг тугийн дор мөр зэрэгцэн жагсаж нэг багшаар хичээл заалгаж орь залуу насныхаа баяр баясгалан зовлон жаргалыг хуваалцаж явсан нөхдөдтэйгөө халз тулаанд орно. Чамд ямар санагдаж байна даа гэж шүүр салдан өгүүлэхэд Такаяма одоо яая гэх вэ? Тэд Орос, бид Япон хүмүүс. Тэд эх орныхоо төлөө, бид ч эх орныхоо төлөө. Тэд ч эзэн хааныхаа төлөө, бид ч эзэн хааныхаа төлөө тулалдахаас яах вэ? Чи бид нар чинь самурай шүү дээ гээд мөрийг алгадахад нүд дүүрэн гунигтай мушиж зогссон Дашимагаан байн байн дурсдаг билээ. Хайртай бүсгүй Светланагийн сүүлчийн захиа буюу ард нь энэ зургийг авахуулахдаа анхны учралаа бодож байсан юм. Нээрээ шүү. Гэхдээ би айж байна. Орос Япон хоёр байлдах юм гэж сонслоо. Чиний өмнөөс, аавынхаа өмнөөс, эх орныхоо өмнөөс айж байна. Үүрд чиний Светлана хэмээн оросоор хичээнгүйлэн бичсэн эрхлэнгүй инээмсэглэсэн бүсгүйн гэрэл зургийг Такаяма зүрхэн тушаа халаасандаа нандигнан хадгалж зав зайгаараа үе үе гаргаж үзэн гэгээн саруул дурсамжиндаа умбдаг байлаа. Гэвч тэрээр найзыгаа өнгөрсний дараах тулаанд орохдоо онгоцны тавцан дээр бүсгүйн хөргийг гарган сүүлчийн удаа харж зургийн ар дахь бичгийг нь бас сүүлчийн удаа уншаад энэ захиаг Нева мөрний эрэг дээр умрын хүйтэн өвөл хоёр алгандаан атхан бүлээн амьсгалаараа дулаацуулан үнсэж байсан тэр турихан цагаан гараар бичсэн дээ гэж хоромхон зуур бодоод. Зориг шулуудан шар мөрний цэлэлцсэн усанд хөвүүлж орхисон юм. Бүсгүйн гэрэлт тунгалаг царайг давалгаа цохин дайвалзуулсаар холын холд авч бодоход Такаяма уртаар санаа алдсанаа цэргүүд рүүгээ огцом эргэж "Галлаад" хэмээн тушаасан юм. Такаямагийн хөлгийн тавцан дээрээс хөнгөн пулеметын онь холбосон угсраа гал Орос цэргүүдийг хадуур ширвүүлсэн өвс мэт эгнээ эгнээгээр нь хяргаж унагахад яг өнөөдрийн шиг хүрэлгэр царайлан уруулаа нь цус шүүртэл тасцууж онгоцны тавцангийн хашлагнаас гараан бадаартал зуурч зогссон билээ. Түүний амьдрал ухаан орсон цагаасаа л дайн байлдаантай холбогдож ирсэн юм. Эцэг нь Эдогийн үеийн нэртэй самурай байлаа. Тэр үеийн самурай нь дайнч гэхээсээ илүү ёс суртахуун, эрдэм ухааныг шүтэн дээдэлсэн төрийн хар хүн байсан юм. Түүгээрс зогсохгүй, улсын жинхэнэ засаглалыг эзэн хаан биш, шогүн хэмээх самурай нар барьдаг байлаа. Самурайн хамгийн гол бахархал бол өндөр дэг жаяг, эр хүний амлалт, ноён нуруу, үнэнч туйлбартай зан суртахуун. Самурайн гэр бүл бол хааны дараа хүндлэгдэх нэр төртэй удам угсаа сайтай хүмүүс. Ялангуяа Такаямагийн эцэг, түүний өвөг эцэг, элэнц эцэг Эдогийн үед шогүний толгойлогч үлгэр домог болсон самурай нар байлаа. Харин Мэйжигийн үе эхлэхэд хаан жинхэнэ ёсоор эрхээ эдэлж 200 гаруй жил хөмөрсөн тогоон дор бүгсэн Япон орны түгжээтэй хаалга цонхыг гадаад ертөнцөд сэлийтэл нээж өгсөн юм. Ингээд л барууны хөгжил дэвшил хормойдоо чирэгдсэн хог новштойгоо сад тавин үерийн ус шиг давалгаалан орж иржээ. Ирэхдээ хамгийн түрүүнд цэрэг дайны цоо шинэ дүрэм журмыг самурайн сэлэмтэй жишихийн аргагүй аймшигт зэр зэвсэгтэй дагуулсан юм. Эзэн хааны армийг Францын цэргийн зохион байгуулалтыг сармагчин шиг дуурайн язгууртан тариачин, загасчин, ажилчин зэрэг янз бүрийн давхаргын насан турсан эр хүн бүрийг заавал цэргийн алба хаах хууль гаргав. Самурайн урт хормойтой кимоногийн оронд нэгэн жигд өрөндийн хөсрийн ногоон өнгөтэй өмд цамц өмсүүлж самурайн домогт сэлмийг орчин үеийн галт зэвсгээр сольсон юм. Самурай нар ноён суудлаасаа ховхорсноор барахгүй өөрсдөөс нь доогуур зиндааны тариачидтай цэргийн албанд зүтгэх болсонд бүр ч дургүй нь хүрч өрөндийн хэв маягтай эвлэршгүй дайн зарлав. Тиймээс 1877 онд Сайго Такаморигоор удирдуулсан самурайчууд Таканаа сэлмээ эргүүлэн нэр төр, эрх мэдлийнхээ төлөө өөрөөсөө хэт давуу хүчтэй галт зэвсэг бүхий эзэн хааны армитай эрэгчин эмэгчнээ үзэлцсэн юм. Олон самурай бууж өгч Сайгод үнэнч 40 самурай үлдсэний нэг нь Такаямагийн эцэг. Тэд эцсийн дусал цусаа нь дуустал тулалджээ. Самурайн эр зоригийн илэрхийлэл болгон ар нуруундаа шивүүлсэн кой загасны дүрсийг пулеметын галаар ул мөргүй болтол шүршиж хэдэн арван сум цээжинд нь шигэн шүүрэн шанага болсон байсан гэж хожим ээж нь нулимс унахан дурсаж билээ. Хэдийгээр улсын шинэ хуулийг эсэргүүцэн тэмцсэн ч самурайн тавиландаа үнэнчээр дууссан тэднийг Япон хүний яс цусанд нь шингэсэн хэдэн зуун жилийн уламжлалт ёсыг хүндэтгэн ном журмын дагуу ёслол төгөлдөр оршуулсан билээ. Тэр үед Такаямагийн эх орь залуугаар ойж хүрээгүй хүүг нь тэврэн нөхрийнхөө шарил дээр гашуудан бөгтийж зогсохдоо хүүг нь өөрийнх нь нэр төр хүч чадлыг залгамжилсан жинхэнэ самурай болгож хүмүүжүүлнэ гэдгийг андгаалсан юм. Тэр ч тангарагаараа Такаямаг шинэ засгийн самурайн замд хөтлөн оруулсан юм. Самурайн эхнэрүүдэд ч мөн өөрсдийгөө егүүтгэх жига хэмээх тусдаа арга байсан. Нөхөр нь харакириа үйлдсэн эсвэл дайснуудтай олзлогдох гарцаагүй болсон тохиолдолд үүнийг гүйцэтгэнэ. Такаямагийн ээж жигааг өчүүхэн жиргэлцгүй хийж чадах байлаа. Гэвч нөхөр нь харакириа ч үйлдээгүй, дайсандаа ч олзлогдоогүй тулааны талбарт баатарлагаар амирсдсан учир ингэх шаардлага гараагүй. Ийнхүү Такаяма эцгийнхээ амьсгалаан тасартал тэрсэлдсэн эзэн хааны армид хүчин зүтгэхдээ самурайн ёсыг алдахгүй дагах нь амьдралынх нь гол утга учир болсон юм. Порт Артурыг өөрийн болгож авсан. Япон цэргийн дарга нар магнаан хагартлан баярлаж, "Япон улс манд тугай, эзэн хаан манд тугай" хэмээн хоолой нийлүүлэн хашгирч хундага өргөцгөөн, "Гамбай, гамбай" хэмээн хундагатай сакиган ёроолыг гартал дугтарч асан үед Такаяма хурандаа цолтой байлаа. Харин тэрээр бусадтай хундага тулгасан ч сэтгэл хөдлөх юм огт байсангүй. Энэ тэндгүй Орос Японы шархадсан цэргүүдийн амь тэмцэн орилолдож, зарим нь тэнгэр бурхныг дуудан аврал эрж, зарим нь хэн нэгнийг хараан зүхэж, амь гол нь тасарч өгөхгүй дарчилж, шар тэнгис улаан тэнгис болтлон цусаар давалгаалсан нь Орос дайчин нөхдийнхөө цогцсыг үүрэн буцаж яваа нь. Оросын Макшааны явган цэргийн хорооныхон бүслэлтэнд захирагчаа алуулсны дараа баатарлаг марш тоглон дайчдаа зоригжуулсаар бүслэлтийг сэтэлж гарсан шатраавын цэргийн үлээвэр хөгжимчид анх тулаанд амь өргөжсөн Япон цэргүүдийг оршуулж чадсан Орос цэргүүдийн дүр зураг ээлжилж үзэгдээд горьгүй байсан. 1907 онд Орос Япон улс энхийн гэрээ байгуулахад орос хэлтэй оросуудыг сайн мэддэг учир Такаяма оролцсон. Ингэж явхад хамт суралцаж асан одоо ихэнх нь байхгүй академийн сонсогчид хаа нэгтээ өөрийг нь хүлээн бэтгэрсэн эсвэл үзэн ядаж мартсан анхны хайрт бүсгүй нь байн байн санаанд нь орж байлаа. Хэлэлцээр дууссаны дараа бяцхан цайллага боллоо. Энэ үеэр урд нь огт сонсогдоогүй намуухан атлаа ширүүн өрнөлттэй вальс үлээвэр хөгжимд эгшиглэхэд чамархайн судас нь чинэртэл тэлж луг луг зохилон хамаг бие нь шар ус босон бадаарч тийм гэхийн аргагүйгээр сэтгэл зүрхийг эзэмдэж сульдаасан билээ. Энэ аялгуу ялдамхан гунигаар учирлан аргадаад ч байх шиг ертөнцийн жам ёсыг өөрийнх нь үзэж өнгөрүүлснийг сануулах төдийгүй эдүгээ үл төсөөлөгдөх хожмын тохиолыг тайлбарлаад ч байгаа юм шиг зарим үед өрнүүн бадрангүй цог жавхлангаар дуурсаж, зарим үед тэсвэрлэхийн аргагүй дачаадан цурхирч, ямар нэгэн юмыг дотроос нь дээш нь хөөргөж чахалцварын шахаад ч байх шиг хамар тагнаа руу нь хорсон шархирахад өөрийн эрхгүй хоёр нүдний нулимс нь пүрэхэж байлаа. Тэр танхимд суугаагаа ч умартан шал өөр ертөнцөд живэн орж амсаж ханаагүй янаг хайран шуналтаяа дурсан уйтгарт автсан юм. Такаяма тэр алмааруулсан аялгууг сонсож дуусаад хажуугийнхаа хүнээс догдолж сааралцсан хоолойгоор "Энэ хэний бүтээл вэ?" гэж тэсэлгүй асуусанд тэр хүн Такаямагийн өөдөөс гайхамсхийн харснаа. Порт Артурт байлдаж явсан хөгжмийн салааны дарга шатраавын Макшааны хорооны дайчид Маньчжурийн толгод дунд гэдэг вальс гэж хэлэв. Такаяма шатраав зүрхнийхээ нулимсыг нэрж бичсэн болоод хэмээн бодоход түүний оюутан цагийн дурсамж хуримын маршийн аялгуунд салхи татуулан бүдсэн амраг бүсгүй Светланаг нь санагдуулав. Хайртай орос бүсгүй рүүгээ юунд ч торолгүй гүгээд хүрхсэн гэх хүсэл нь туйлгүй оргилсон ч түүний гэрэл зураг, сүүлчийн захидлыг өөрт нь дурласан зүрх сэтгэлтэй нь хамт шан бүрний урсгалд үүж орхисноо шимширэн дурссансан. Магадгүй энэ вальсыг эмзэглэж, үймэж, уймарсан ер бусын сэтгэл хөдлөлд автсан үедээ сонссноос шалтгаалан зүрхэнд нь хадагдсан байж ч болох юм гэж бодох болсон юм. Харин энэ аялгуунд сэтгэл зүрхээ олзлуулахаас өмнө тэр танхимаас гараад явчихсан байсан бол. Хожим нь Такаяма шил шилээ дарсан ялалтандаа бардамнан толгой нэргэж дайны хэнээрхэлд автахдаа хүүгээ хар нялхаасан самуурайн ёсоор хүмүүжүүлж тавхан настайд нь эцгийнхээ сэлмэнд мөргүүлэн тангараг өргүүлж бяцхан зүрхийн цуст мөрөөдөлд автуулсан билээ. Учир нь өнгөрсөн олон дайнд Японы арми ялсны гол шалтгаан нь өрөндийн зэвсэгнээс дутахгүй Япон хүний цусанд нь нэвтсэн самурайн мөн чанар уламжлалт ёс байлаа. Хөдөө нутгийн борогдуухан амьдралтай тариачин самурайн хүүхдүүд хүртэл самурайн гэрээс гаралтай гэдгээр нь бахархаж самурайн ёс суртахуунаа өндөрт өргөн сэтгэл санаагаа төвлөрүүлэн чангатгахын тулд ном дэлгэн эрдэмд шамдах болсон юм. Такаяма хүүгээ өөрөөсөө ч илүү ухаалаг цэргийн эрдэмт төгс, зориг төгөлдөр самурай болно гэдэгт. Эргэлзээгүй. Тийм ч болох байлаа. Гэтэл ялагдашгүй хэмээгдсэн Японы айрам Монголын хил рүү цөмрөн орж Халхын голд анх удаа гутамшигтайгаар ялагдан шившгээн дэлгэхэд хүүн дайны талбарт эцгийнхээ өмнө сөхөрч суугаад эх орныхоо төлөө, эзэн хааныхаа төлөө самурайн ёсоор хэмээн хийрхэн хашхирч яахынхын зуургүй бууныхаа жадаг сугалан өчүүхэн ч эргэлзээгүй гэдсэндээ шаан амаараа цус солгоодуулан унсан юм. Энэ жад харакири хийхэд тун тохиромжтой. Учир нь бууны жад харакириа үйлдэж болдог таанто хэмээх богино хутгатай яг адилхан. Гэдснийхээ зүүн хэсэгт жадаа зоож баруун тал руу хүчтэй татан огтлоход гэдснээс нь цус алцсаар амь тавив. Ингэхдээ гол нь тасарч өгөхгүй таталдан түргэн дуусгаад өгөөч хэмээн гуйсан харцаар эцэг рүүгээ ширтсэн нүдний гал нь аажмаар унтарсаар толгойгоор газар шаан онхолдож билээ. Такаяма дарчлан буй хүүгээ хараад самсаа шархиран хоолойд нь нулимс тороход амьсгалаа түгжин төвөнхөө гүрэлзүүлэн цааш нь залгилаа. Самурайн эзэмшүүлж зохих бүхий л чадвараас нэн чухал нь хамгийн түрүүнд үхлийг хүлээн авах сэтгэл зүйн хангалттай бэлтгэл юм. 18 ч хүрээгүй хүүгийнхээ аймшигт үхлийг харсан Такаямад дэлхий хөмрөх шиг болоход шаналал гаслангаар дүүрэн Маньчжурийн толгод зүрхэнд нь зутгаж эмгэнэлт аялгау эд эсэнд нь ярган хэсэг зуур ухаан баларджээ. Хэн нэгэн «Генералаа, та зүгээр үү?» хэмээн түшиж авахад царай нь үхсэн мэт хувхайцааж хөссөн генерал сэхээ орж «Энэ чинь дайн шүү дээ. Би түмний хүүхдүүдийг мянга мянгаар нь үхэл рүү дуудаагүй гэж юу?» хэмээн бодоод сурсан зангаар нь бодол санаагаа төвлөрүүлэн биеэ сэх болгосонсон. Энэ үед ч өнөөх л Маньчжурийн толгод хэн нэгнээс өршөөл ирэх наманчлал болон сэтгэлийнх нь гүнээс урсан уянгалахад өөрийн эрхгүй хоёр гараа өөд өргөн нүдээ аньжвлээ. Гэтэл дараа нь дарга, цэргүүд, генерал Такаямагийн хүүгийн үхлийг бахархан ярьцгааж баатарлаг явдлын амь жишээ болгон дуурайцгааж эхлэв. Ахмад настай генерал офицерууд эмгэнэл илэрхийлэхээс илүү жинхэнэ самурай генералын хүүгийн үлгэр жишээг цэргүүдэд үзүүлж дайчин ирсэн зоригийг чангаллаа хэмээн чин сэтгэлээсээ баяр хүргэцгээснийг хувь заяаны давхуурхал гэхээс өөр юу гэж ойлгох билээ. Утаа униарын алин болох нь ялгагдахгүй бүрхэг баргар тэнгэр, нүргээн, түнэр харанхуй шөнө, бүглүү холдох дэлбэрэлтийн бүдэг чимээ, хаа нэгтээгээс хэн нэгэндээ өгч буй харанхуй тэнгэрийг зүссэн дохионы гэрэлт сум, уурсан хуйлрах тэнгисийн давалгаа, цэргүүдийн дүнсгэр царай, тэдний туйлдаж ядарсан алхаа, шархдагсдын ёолоон, чарлаан, зөөлөн гиншилт, бие биелүүгэн араат мэт уулгалан дайрах алалдаан, эцсийн мөчөө хүртэл амь гарах найдлаган тасраагүй цэрэг хөвгүүний ээждээ бичсэн захидлын салхинд хийссэн тасархай нүдэнд нь ээлжлэн ээлжлэн харагдаад байлаа. Тэр удирдлагын байрандаа буцаж ирэхэд өөдөөс нь жижигэнсэн гараар яаралтай цахилгаан сарвайхтан Оросууд бидэнд дайн зарлажээ гэх ахлагчийн царай сая үзсэн Хирошимагийн үхтлүүд шиг үнсэн саарал болсныг хараад л энэ дайнд ялагдана гэдгээ төвгүй мэдэж байлаа. Ялагдлын гутамшигыг ч ялагдлаас дор ялалтын гашууныг ч самурай эцгийн сүнс нь өршөөхгүй. Нанжинд болсон харгислыг хараад л ялж байгаа хэсэгтээ эргэлзэж эхэлсэн юм. Гэтэл хурандаа тэр үе олон цэргүүдийг бүгдийг нь болиулах ямар ч арга байсангүй. Учир нь цагаан захтаа үлдэхийг хүссэн Япон офицеруудын бага дарга цэргүүдийн энэ явдлыг урамшуулал мэтээр үегшүүлж буй нь Такаямаг ганцаардуулж байлаа. Азаар хүү нь тэр үед дөнгөж 16-тай. Цэрэгт татагдаагүй учир Нанжины нүд халтирам увайгүй явдалд оролцоогүй. Ялалтандаа ирдсэн зинда дээгүүр дарга нар энэ бүхнийг нүдэн балай чихэнд дүлий орхиж, эр хүнийг жаргаах урлагт ижилгүй төгс эрдэмт гейшагийн кимоногийн хормойдоор толгойгоо шургуулан мансуурч дэлхийг эзэгнэгч мэт аашилж байхад Нанжины гудамжаар бага тушаалын дарга нар цэргүүд самурайн чадвараа шалгаж үнэнэ гэж насан туршийн хүүхэд. Өвгөд хөгшид эмэгтэйчүүдийг модонд хүлэн завчиж, энэ тэнд нь бүлж сүлбэн элдэвлэн зовоож, нэг өдөрт хэдэн хүнийг сэлэм жадаар хороодгоор бооцоо тавин өрсөлдөж, нялх охидыг ч ялгалгүй хүмүүн бусаар хүчирхийлэн хэний ч ой тойнд багтамгүйгээр яргалан зэрлэгээр хөнөөхийг нүдээрэн үзсэн Такаямагийн гол нь харлаж, дотор нь муухайран огиудсан зутгаж, самурайн хуулиар худал ярих, хараал хэлэх, муу үйл хийхийг хориглож, эд хөрөнгө баян тансаг байдлыг чигших ёстой. Зөв үйл аминаас ч илүү үнэтэй гэдэг яалаа. Миний бие ууланд газар дор хаана ч байсан гэсэн эзний эрх ашгийг хамгаалах нь эрхэм үүрэг. Бид дайчны замаар замнаж үүрэг хариуцлага захирагдана гэсэн самурайн тангараг яалаа. Эрхэм мариун бүхнээ нулимж орхих чинь ямар ёс вэ хэмээн дачаадан хашгирч билээ. Гэтэл хажууд нь зогссон нэг офицер хурандаа юунд ингэтлэн хашгирна вэ? Манай цэргүүдийн дайчин нөхдөө алдсан сэтгэлийн шархыг дайсныхан цус л эдгээнэ. Дайсантайгаа ойлголцдог хэлээр нь ярьж байгаа юм биш үү гэж хээв нэг хэлээд бахан хансан затгалан харцаар харахад өөр нэг нь шунан шохоорхсон нүдээр шүлэнгэтэн ширтэж байхыг үзээд хэлэх үг олдохгүй дэмий л амаа ангалзан гацсан юм. Энэ бол зөвхөн дайсандаан үйлдэж байгаа харгислал биш. Хүн дөрхөөн гээч амьд хүн яргалж таашаал авдаг гаж сонирхол нь зуршил болж байгааг ойлгохдоо та нарын судсаар самурайн цусны оронд хүн чанараа алдан ялзарсан ёс зүйн эдээ урсаж байгаа юм биш үү хэмээн эмгэнэн халглахаас өөр мэх байсангүй. Энэ үед ёс суртахууны далд түгшүүр битүүхэн мэдрэгдэж зүрх нь тогшиход Оросуудын найзыг нь хүндэтгэлтэйгээр оршуулж байсан дүр зураг бүр ч тод үзэгдэн түүний оронд би байх минь яалаа. Би байж болох л байсан шүү дээ хэмээн орь залуугаараа амиа алдсан нөхрийнхөө үхэлд анх удаа атаархаж билээ. Тэрээр жижүүрэн офицерт цахилгаан утсыг буцааж өгөөд удирдлагын байрыг орхиж гарахдаа ганц ч үг хэлсэнгүй. Цээжин хүндүүрэлтэл дарсан хүнд бодолдоо эзлэгдэн гэртээ ирээд хувь тавилангаар нь хэтэрхий хоржоондоо тоглосон амьдралынхаа хилэнцэт өдрүүдийг дуусгахаар шийдлээ. Түүний эцгийн эшэн дээр Самура Такаяма 12,545 гэсэн сэлбэртэй алтан бронзон хууйтай катана хэмээх ган сэлэм гэр бүл удам судрынх нь бахархал бэлэг тэмдгийн шүтээн болон хананд нь хүндэтгэлтэйгээр өлгөөтэй байх билгүй. Хүн хүссэн хэлбэрээрээ үхлээ сонгож чадна гэдэг ховорхон хувь заяа. Такаяма самурайн гүн нарийн ёсыг ягштал дагаж, сахал үсээ засаж, усанд орж, цэвэр ариуны бэлэгдэл цагаан хувцас өмсөж, Шинто сүмийн гадна талын цэцэрлэгт олбог дэвсэж, түүний өмнө явган өр засаж, дээр нь гүцтэй саке нэг хундаг, гэрээсэл бичиг цаас, үзэг өрөөд эцэст нь эцгийн сэлмийг шүтээний байрнаас нь хоёр гардан авч адис хүртээд олбог дээр сууж хуйнаас нь сугалан өмнөө нь тавилаа. Сэлэмний толинд түүний үрчлээ суусан өргөн дух, шийдэмгий царай, итгэлтэйгээр чанга жимийсэн уруул нь харагдахад тэрээр үхлээ илэрхийлэн сакенаас дөрвөн балгыг хүртэв. Самурай өөрийгөө егүүтгэхийн өмнө заавал гэрээслэл бичиж үлдээх ёстой. Такаяма үзэг цаасыг авч хэсэг хорон болсноо идэх эдлэхээр дутаагүй ч үзэж амссан зовлон зүдүүртээ ядарч бөгтийсөн тэр тусмаа газар дээрх ганц хүүгээ номун хааны элсэнд булснаас хойш энэ бүхэнд өөрөө буруутай юм шиг хүний өөдөөс ч эгцэлж харахаа больсон цонхиохор эцэнхий эхнэрийнхээ галан бөгсөн амьгүй нүдээр газар шагайн гүлэрч суухыг хараад буцааж тавилаа. Хэндээ юу ч гэрээслэх билээ дээ. Ингээд элэнц хуланцаас үе дамжин ирсэн эцгийн хүндэт сэлэмний үзүүрийг хүүснийхээ дээхэн талд маш тайвнаар магадгүй ямар нэгэн чухал цэгийг онилох мэт чиглүүлэн нямбайн аргагүй тулгаж барьлаа. Эхнэр нь эр нөхрийнхөө тарчлахыг харж зүрхлэхгүй тул Кашакун хөлсөлсөн боловч Такаяма түүнийг авахыг хүссэнгүй. Тэрээр нүдээ хагас анин. Сүүлчийн удаа гүнзгий амьсгал аваад ямар ч аймшиг үхлийн дарчлааныг хүлээж авахад бэлэн болж көмхийг нь зуун нүд өрөмхийн зуур хүчтэй бүлэлтээр хэвлийгээ нэвтлэн огцом татаж гэдсээ хүллээ. Тэр агшинд ч өнөөх л найзыг нь оршуулж байсан Орос цэргүүдийн ёслолын буун дуутай зэрэгцэн Маньчжурийн толгод сэтгэлд нь нүргэлэн зутгахдаа эгнээ эгнээгээр жигдрэн жагссан дайчид шиг давшингүй ямархан нэгэнд урайлан дуудсан хүчирхэг ялалтын марш шиг бадрангуй эрч хүчээр ааглан цог жавхлантайгаар зүрхэн дундуур нь туучив. Такаяма, Оросууд энэ хөгжмийг ялагдаж байхдаа бичээгүй гэж үү? Хэмээн шивнээд мөнөөх аялгуунд эцсийн амьсгалаа өлгийдүүлэв.